За өнөөдөр ажилдаа явах чинь. Өнөөдөр ажлын нэг өдрийн одоо өглөө 8:35. Өнөөдрийн хувьд бол нэлээд жоохон оройтож хөдлөлөө. За манай ажил өглөө 9-оос эхэлнэ. 9-оос 6-гийн хооронд би бол ажиллаж байгаа. За тэгээ юмс өнөөдөр миний ажлын нэг өдөртөө танилццгаая. Let's go. Зас өглөө ажилдаа явахаас өмнө кофе. Өглөө кофегаа эхлүүлнэ гэдэг бол миний хувьд бол маш хэцүү болсон. Нуудлын шар автобус сая айгу утсан. Энэ жоохон хурдан явсан бол үгүй гэрлийн дахин амжих байсан. Одоо үгүй 8:59-д очихоор байгаа байхгүй юу? За миний амьдралтаа өстө хамгийн оройтч очиж байгаа өдөр ах шиг байна. За өнөөдрийн миний маршрут чинь болохоор одоо өглөө очиж цагаа дараад тэгээд шууд томилолцтойгаа өдрийн цааны цагаар ирнэ баг дуусчих баг. Тэгээд өдрийн цайгаа уучаад за өдөөс хойшдоо оостоо жоохон хийх ажлууд байгаа. Бичиг заасны ажлуудаа жоохон хийчихэд өнөөдөр цаг агаар өдөр тийшээ нэг тийш бас өндөр хаалсан юм харагдаагүй. Өнөөдөр ашгүй ажлаас авцагдсангүй. Ер нь бол миний байнгын ажилдаа ирдэг цагаас бол нэлээд хожуу өнөөдөр ирж байгаа шиг байна. Oh my god. За ямар ч гэсэн ажилдаа ирээ цагаад авчихлаа. Одоо тамжилттай хаан газар руу явна. Эндээс нэг 15 минутын зайтай тийм газар байгаа. Let's go. Сарай суулцсан гэсэн 9:15 гэд хүрээд ирлээ. Ямар ч байсан нэг кофе жоохон уугаад тэгээд оръё. Өнөөдрийн орчуулга маань болохоор сургуулийн насны хүүхэд сурагч байгаа. За Солонгост ер нь сургуулийн насны хүүхдүүд бол заасан хугацаанд заавал вакцина хийлгэсэн байх ёстой. За эрүүл мэндийн шинжилгээг өгсөн байх ёстой. За энийг сургуулиас ингээд ээж аавуудад бичиг явуулчихдаг байгаа. Хуудас явуулчихдаг. Тэрийг ээж аавууд харж байгаа. За тэр хугацаанд нь заавал энэ хүүхдүүд эрүүл мэндийн шинжилгээ, за вакцинд нь хамруулсан байх хэрэгтэй. Монгол ч гэсэн ер нь яг адилхан байх гэж бодож байна. За тэгээд энэ болохоор ерөнхийдөө тэр сургуулийн хүүхдүүдийн вакцин, за эрүүл мэндийн шинжилгээг авдаг байгууллага бас тустай байдаг. За өнөөдөр тэнд хүрээд ирсэн байна. За ажиллаа дуусгаад гараад ирлээ. Одоо 10 хор болж байна. Очроо багтай. За өнгөрсөн ажил маань гяс дуусчихлаа. Let's go. За миний ажлын нэг өдөр бол янз янз байдаг. За өнөөдрийн үед болохоор өглөө ажилдаа очичоод за цагаа дараад за гадуур тамжилттай байлаа.
Энэ бид зогсоол алдахгүй нэлээд их тойрлоо. Явсан одоо оос руугаа ороод. Оос руугаа ороод ажиллаа идэг багтаа. Заримдаа бүр ингэж ажилламаагүй өдөр байдгийг. Өнөөдөр энэ ташгүй. Зогсоол яаш тараад машинаа ийшээ тавилаа. Эндээс нэг 5 минут талахад за 5 ч гэж дээ нэг 2 3 минут талахад манай ажиллагаа. О, 맛있겠다. 대박. 맛있어요, 맛있어요. 여기 잘해요. 베트남에서도 이렇게 바삭한 걸 잡기가 어려운데. 이게 이렇게 바삭한 게 없는데 눌러서. 너무 바삭하다는 거야. 이걸 어떻게 이렇게 했냐고. 이야, 그리고 밤밑도 진짜 맛있어. 이게 진짜 맛있어요. 네, 감사합니다. 아이고, 맛있네. 자랑하고 있어. 맛있었어? 진짜 맛있어. 똑같 거지? 네. 근데 그 반새우가 네, 전복가 주스입니다. 아, 네네네, 안녕하세요. 네. 자, 오늘은 아침 дуслаа. 야호! Одоо 4 цаг. Өнөөдөр 4 цагаас бууж байна. 네, 수고하세요. манай ажлын гадаа ийм үзэсгэлэн тавигддаг ийм заал идэг. За, миний хөрхөн машин дагшиг байна. За, ажилласаа гаднуурын алчуур авчирлаа. Хагас бүтэн санд амрах болохоор гаднуурын алчуураа уугаад цэвэрлээ. За, өнөөдөр
дөрөөс бууж байгаа. 지금 나가세요? 네네. 자주 하시려고요? 여기다 나가면 여기다 차 놀라. Саяны хүн машина тавьж чадахгүй өөр хоол газар машина тавьсан байгаа гэж байна. Солонгос иргэдэд ажил хийх боломж бол янз янзаар байгаа. Тэгээ хүн болгон өөрийн гэсэн хүссэн, за сонирхсан ажлын салбарууд бол байгаа. За тэгээд миний хувьд болохоор Монгол дахтаа солонгос хэлний орчуулагчийн ангиар төгссөн байсан учраас за солонгос ирээд бол энэ мэргэжлэр ажиллана гэж би бол бодоагүй. Шал өөр төрлийн мэргэжлэр сураад за төгссөн бодож яг үнэндээ бол солонгос нийгэм тэр мэргэжлэр ажлын байр хайхад бол хэцүү байсан. За тэгээд буцаад Монголд эзэмсэн мэргэжлэрээ солонгос иргэдэд дахиж ажиллаа эхлүүлсэн гэж ойлгож байна. За Чолла бүгдөөгээд одоо яг энэ мужманд болохоор өөрөө тийм ажлын байр ихтэй газар бол биш. Гэхдээ биеийн хүчний ажлууд бол альч нутагт их байдаг. Тэгээ яг мэргэжлийн тал дээр гадаад хүн ажлын байр хай гэхээр бас ерөнхийдөө жоохон хомсдолтой нь бол үнэн. Гэхдээ нарийн мэргэжлийн ажлууд дээр бас монгол хүмүүс оллоо. Яг өөрийн гэсэн байр суурь олоод ажиллаж байгаа хүмүүс бол зөндөө байдаг. Залуучууд маань айгүй гой ажлууд хийдэг юм байлээ. За гэхдээ яг их олон хүмүүсийн хийж байгаа ажил маань бол яг л биеийн хүчний ажил байгаа. За яг биеийн хүчний ажлыг бол хийхэд бол хангалттай боломжууд нь нэдэг. Хамгийн гол нь юу хэрэгтэй вэ гэхээр хүнтэй амлсан амлалтаа биелүүлэх нь хамгийн чухал гэж би бол бодож байна. Ямаас одоо гэрэл рүүгээ орохоос өмнө нэг үзэсгэлэн үзчихэд за тэгээд харах санаатай. Өнөөдөр Чонжогийн олон улсын гэрэл зургийн үзэсгэлэн үзэхээр ирлээ. За миний хувьд энэ фестивалд 12 жилийн турш стефер ажиллаж байгаа. Надад бол их утга учиртай ажлуудын маань нэг. Би гэрэл зургийн мэргэжлэр сураад төгссөн боловч энэ мэргэжлэрээ яг өндөр амжилтанд бол хүрч чадаагүй байгаа. Тэгээд өөрийн үзэсгэлэнгээ нэлээд олон жилийн өмнө гаргаж ирсэн. Сүүлдээ тэрээс зураг авахгүй байгаа. Гэхдээ цаг зав гаргаад үзэсгэлэн үзэж дуртай зүйлтэйгээ ойр байхыг маш их хичээдэг. Сая орж эндээс амар байлаа шээ. Хомсдолж юм шиг. Вау. 근데 왜 전시를 좋지 않아세요? 지금 작업을 안 하니까요. 네. 카메라를 언제 켰는지도 기억이 가물가물해요. Задгаа мөнгө байхгүй байх та. Задгаа мөнгө байхгүй байна. Амьдрал заримдаа бодсноор балдаг ч гэсэн заримдаа хичээгэж бүтггүй зүйлүүд маш их байдаг. Гэхдээ хамгийн чухал нь хийхийг хүссэн зүйлээ үргэлж хайж, өөрийгөө хөгжүүлж, за тэгээд урагшлах нь хамгийн чухал юм болов уу гэж боддог. 감사합니다. Хязгаарны цагт өөрийн бие даасан үзэсгэлэнгээ гаргах байх. Та бүхэн ч гэсэн өөрийн хийхийг хүссэн зүйлээ битгий орхиорой. Эцэг нь хүртэл заавал оролдож тэнцээрэй. За өнөөдрийн бичлэгээ үүгээр дуусгая. Солонгос дахь амьдралдаа минь илүү их танилцахыг хүсвэл намайг дагаарай. Бас лайк дараарай. Бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзъя. Түр бай.